Иргэний мэдээ эхэллээ. Тэгээд иргэдэд мэдээ зориулдаг. Тэгээд ер нь бол янз бүрийн асуудлыг л хөндөж ярьдаг, янз бүрийн зочдыг урьдаг. Төвөнд л улсын хурлын гишүүнийг урьсан байгаа. Улсын хурлын гишүүн ноён Инх хоёр та бидэнтэй ипотекийн зээлийн хүүг 5% болгохтой холбоотой асуудлаар голчлон ярина. Тэгээд завсраар нь бол одоо янз бүрийн асуултууд бас орж ирэх байх. Иргэдээс асуулт орж ирнэ. Та хүсэл утсаас авч иргэдээс бас асуудал асууж болно. За баярлалаа. Утас авахыг юм төвшөөрөх үү? Болоо бол. Болохгүй лээ. Иргэдтэйгээ шууд холбогдно гэсэн үг шүү дээ. Тийм. За. За тэгэл эхний асуултыг өчтөн чуулганы хуралдаан дээр улсын хурлын дарга их болтын хэлсэн үгэн дээр таны хариулт авмаар байна л да. Одоо Монгол ардын намынхан бол юу ч ойлгохгүй байна гэдэг тийм байр суурийг илэрхийлж ирсэн л да. Их хурлын одоо яг даргаын энэ төр дээрээс тийм ээ. Энэ асуултыг эхэлж асуугаад ард хүмүүс бас сонссон баг. Тэгээ энэ дээр бас таны хариултыг сонс. Найруулгач одоо өгөх. Засгийн газраас өргөн барьсан ирээдүйн шинэ тэтгүүрийн сангийн нөөцийн тухай хуулийг энэний дараа бид бас батлах ёстой. Тэгжээж энэ бүх юм зөв горимд орох юм аа. Энийг Монгол ардын намынхан ерөөс ойлгохгүй юм бил. Заавал улсын төсвөөс татаас өгнө гэж ойлголт байгаа. Тэр зам чинь болохгүй ээ. Болдог байсан бол явах л байлаа шүү дээ. Болохгүй учраас Монгол банк сүүлийн 3 жил ипотекийн зүйлийг тусдан систем болгоо санхүүжүүлээд одоо ингээ босгоч засгийн газрын мэдээлэл өгөх гэж байна. Энэ дээр ямар хариулт өгөх? Үнэхээр ойлгохгүй байгаа юм уу? Үнэхээр боломжгүй юм уу? Эсвэл боломжтой боломжгүй юмыг боломжтой юм та нар боломжгүй болгож улс төржүүлж хараад байгаа юм уу? За энэ бол үл хөдлөх хөрөнгө иргэний одоо иргэн бүрийн амьдралын барыг зориглох шахуу зүйл болдог шүү дээ. Хүн өөрийн гэсэн өвчтэй болох, орон сууцтай болох ийм одоо хэрэглээ шаардлага. За энийг яаж энэ зах зээлийн нийгэмд төр засаг яаж бодлогоор энэ одоо эрэлтийг хангах вэ гэдэг асуултыг энэ өнөөдөр яригч байгаа асуулт биш ээ л дээ. Зөвхөн энэ өнгөрсөн 10 жил Монгол улсад одоо бий болсон таатай эдийн засгийн одоо нөхцөл одоо боломжийн бүрдсний үүднээс бид бас тодорхой хэмжээний хурамтлалтаа боллоо Монгол улс. Тэгээд уул уурхай эд үнийн өсөлттэй үед. Тэр бий болсон хурамтлаасаа бид эргээд энэ үл хөдлөх хөрөнгийн салбарт нэлээд хөрөнгө оруулалтыг иргэн бүр аж ахуй нэгж бүр Монгол улсаараа Монгол банкараа энэ барилга гэдэг салбар руу нэг шуурал орчлоо шүү дээ. Өнөөдөр Монгол улсад байгаа нийт мөнгөний нийлүүлэлт. За эрдэнд одоо энэ оны гүйцэтгэлээр M2 мөнгөний нийлүүлэлт нь 10 орчим их найт хөрөнгө. Төвний үндсэндээ бараг 70 орчим хувь нь, бараг 60-аас 70% нь барилгын салбарт эргэлдэж байна. За моргежийн зээлийн багц маань өөрөө 3.4 их найд төгрөг нэг талдаа. Нөгөө талдаа барьчихсан нөгөө олон 100,000 борлогдохгүй орон сууц байна шүү дээ. Тэрийг барьчихсан аж ахуй нэг шүү дээ. Арилжааны банкаас аваад барьчихсан өртөг гэж байна. Тэр нь бас нэлээд бас нэг олон их найдыг хүрчээд байдаг. Нөгөө талаас энэ нийтээрээ ингэж одоо хошуурч одоо ингэ шуурж орсон барилгын салбар гэж юм. Томоохон салбар бий боллоо. Энэ төмөрлөгийн үйлдвэрээс ахвуулаа цементний үйлдвэр, доо төвшөнд зуурмгийн үйлдвэр, тоосхны үйлдвэр, хаалга цонхны үйлдвэрээс ахвуулаад барилгын салбар маш олон хөрөнгө оруулалт үзэндээ энэ салбарт бий боллоо. Үйлдвэрлэл зээл авсан хүн зээл аваад байшин барьсан тогрогоог шалгаж байна. Өгөгдлийн дамжуулалт хэвэн байна. Мэнс газрын гадар өөрчлөгдсөн байна. Яаж? Мэдгүй ээ, өөр харагдаад байна. Химийн болон геологийн цуврал судалгааг эхлүүллээ. Мэдлээ.